Бүрэн эрхт Монгол улсын эрх чөлөөт ард иргэдээ, элэг нэгт Монгол ахан дүүсээ, өвлийг өнтэй давж өрн хавартай учран золгож буй хаврын баяр, төрт ёсны их баяр, сар шинийн мэндийг өөд өөд нь өргөн дэвшүүлье. Улирч буй элдэв эрдэнэ тэмээх могой жил маань сорилт, сургамж, алдаа оноо, амжилт бүтээл дүүрэн нэгэн он болж түүхийн хуудаснаа үлдэж сүрээр дарагч хэмээх гал морин жилтэйгээ Монгол түмэн бид учран золгож байна. Энэ гал морин жил их эзэн Чингис хааны үүсгэн байгуулсан их Монгол улсын 820 жилийн ой энэ жил тохионо. Эзэн Чингис хаан маань их Монгол улсаа үүсгэн байгуулаад 1206 онд цагаан сарыг сар шинийн баяр, төрт ёсны их баяр болгон тэмдэглэж ирсний 820 жилийн ой энэ жил тохиож байна. Тэнгэрийн хүлэг морин сүлдтэй Монгол түмэн ирж буй гал морин жилдээ галын дүл мэт мандан бадарч тэнгэрийн хүлэг мэт хийморь лундаатай юу санасан есөн хүсэл бүхэн сэтгэлчлэн бүтэж эрүүл энх саруул сайхан төрлөөрөө төвшин амгалан элгээрээ энх амгалан байхын өлзийтэй ерөөлийг өөд өөд нь өргөн дэвшүүлье. Сар шинэдээ сайхан шинэлээрэй.